А за бацаахан байна төвхийн хүн байна. Тэгээ орчин үеийн Монголын төвхийн эрхийг тавьсан 8 дугаар гэж авсан дээр мутагтай холбоотой төвх энэ том том сурвалжууд Монгол улсын үндэсний намын санд олноор хадгалагдж байдаг юм. Тэгээ өнөөдөр бол би энэ дээрхийн уг их гээд одоо номын сурвалжийн талаар энэ содрын талаар ярих гэж бодож байгаа юм. 2019 онд Монгол улсын ерөнхийлөгчийн баталгаагүй зарлиг болгож энэ 8 дугаар гэж авсан дугтгийн мэндэлсний 150 жилийн өг анх удаа Монгол улсын төвхөнд тэмдэглэсэн юм. За энэ ерөнхийлөгчийн зарлигийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын алба, Монгол улсын үндэсний номын сан хамтраад энэ богдуудын намтар төвхтэй холбоотой энэ сургалжийг анх удаа гэдэм болов оо Монгол үчигт буулгасан ихийн кирилт хамтаар бол нийтлсэн байгаа. За энэ бол ямар сурвалж байд юм бэ гэхээр ер нь бол 11 онд ингээд монголчууд тусгаар тогтлондоо томхсон зарлаа төр улсаа сэргэн байгуулад Монгол богдооны зарлигаар хийсэн томоохон одоо зүйлс Монгол улсын үндэсний номын сан архивт хадгалагдчих байгаа. За энд бол одоо богдын засгийн газраас одоо анхаарал хандуулсан нэг онцгой зүйлс бол юу байдг вэ гэхээр энэ Монгол үндэстний өөрийнх нь эрхэм үнэт зүйлс одоо юу байна вэ? Тэр бүддийг сэргээхийг бол одоо хичээсэн байгаа. За энэний дотор бол богд хааны зарлигаар Монгол улсын түүх одоо ван гүнгүүд илтгэл шастар гээд одоо хэдэн ботор зохиосон. За энэ богдуудын намтар сэдгийг бас зохиосон юм. За үүний дотор бас дээр нь бол нэрлүүл зарлигаар төгсөсөн Монгол улсын хууль зүйлийн бичиг 65 дэвтэр энэ хуулийг бол бас зохиосон гэж тий. За ингээд бол энэ хүрээнд ингээд энэ богдуудын намтар төвхтэй холбоотой юг монгол бичгээр монгол хэлээр анх удаа ингээд 7 ботор ингээд бичсэн байгаа тийм. За энэ бол одоо үнэхээр одоо ховор үнэт одоо их сурвалж бол гарцаагүй юм. За энэ дээр бичснийг үзэх юм бол дээрхийн уг их гээд бичсэн байгаа. За энэ дээр бол одоо мутрийн тэмдэг богд өөрөө дарсан байгаа. Тий. Энэ мутрийн номын тэмдэг гээд ингээд дарсан одоо дөрвөлжин Борнки одоо дугуй хэлбэртэй олон одоо мутрийн тэмдэг богдод маань байсан. За дээр нь бол алтан тамга, хаш тамга, мөнгөн тамга, хатны ус, мөнгөн эрдэнэ тамга байгаа тийм. Монгол улсын эрдэнэ санд ихээр хадгалагдж байгаа. За энэ торгон автастай баримтгалсан энэ судар бол 7 дэвтэртэй энэ юм. За энэ 7 дэвтэр бол 1635 онд одоо мэндэлсэн өндөргийн зан узраас хойш за 1915 хүртэлх үеийн одоо 8 богдын одоо намтар түүх сэдгийг бол энд бичсэн. За энэ бол үндсэндээ одоо бидний ярдгаар бол одоо түүхэн баримтчгүүд энд одоо онцгой байгаа. За энэ ямар юм онцгой түүхэд ингэх юм бол хамгийн ихнийх нь ийм нэртэй дээрхийн уг их гэж тийм тэргүүн дэвтэргээд ингээд эхэлж байгаа. Тийм за энд бичснийг ингээд дэлгээд харуулбал зарилгаар гэж энэ халахын дөрвөн аймагт бүгдээр тахигдсан шашныг мандуулагч, амтныг жаргуулагч, явсан дам утгатын уг их ба алдар гавья зүтгэл олон зүйлийн кишиг зарилгийг зүйл дараалан бичсэн зисэ гэж одоо нэртэй ийм юм. За энэ ялгаатай зүйл гэвэл одоо өөхөнд ер нь одоо зүсэн дээр болов энэ за энэ дээрхийн нэгдүгээр дэвтэр ганцхан дээрхийн уг их нэрлж байгаа. Тий нэгдүгээр дэвтэр. За энэ бол нөгөө дүүл нь ямар нэртэй вэ гэдэг юм бол харуулах юм бол энэ нөгөө дүүл нь дээрхийн тухай гэж бичсэн байгаа. Тий нөгөө 6 нь бол дээрхийн тухай гэж нэрлсэн байгаа. За ер нь бол яг энэ 7 дэвтэр 8-9 дэвтэрээр энэ кирилл буулгаад гаргасан. За ягаад гэхээр өнөө хүртэл бурхны шишний одоо тэргүүн бол 9 богд тодорсон байгаа. За ямар энэ бас Монгол ирээлийг бодоод одоо дараагийн одоо 10 дугаар богд Монголдан залрахыг Монгол хүн байхыг одоо бэлэг ирэл тавьж одоо 9 дэвтэр одоо энэ гаргасан юм аа гэдгийг хэлээ гэж бодчихын. За уг бол одоо ийм 7 дэвтэр баримтгалсан ийм чар дөрөнгө ихтэй дэвтрүүд байгаа юм. За энэ дараагийн 6 дэвтэр бол дээрхийн тухай гэсэн нэртэй. За би дээрхийн уг их дотор юу байдаг талаар ингээд яг ярив. За энэ бол ингээд анх ингээд богдууд мэндэлсний дараа тодруулсан тухай юуг бөөр өстө аа бэгүү энэ ч одоо үнэн магдаар одоо бүр тэр бол гарцааг одоо энэ хувилгаан одоо дөрөв гэдгийг бол одоо энд бол зурж бичсэн байна. За гурван хүүхдээс ихэвчлэн за нэг зарим нэг тохиолдолд хоёр одоо тийм хувилгаан дөрөв хүүхдээс бол тодруулсан тухай. За ихэнхдээ бол далай лам тодруулсан байна. Тийм. За тэгэхээр дээрхийн уг их дотор нь бол одоо юу гэж байгаа вэ гэхээр тэр яг
богдууд мань одоо мэдлээд таал болох хүртэлх үеийг бол одоо тэр буулгасан ялангуяа тэр тодорсон дараа нь одоо тэр бурхны ишний тэргүүнээр өргөмжлсөн зарилэг үндсэндээ энэ бол албан баримт гэж хэлж болно үг ихийг бол албан баримт гэж хэлж болно за тэгээд одоо тэр бурхны ишний тэргүүний ширээнд одоо суулгасан за тэгээд тэр үедээ одоо энэ ямар ямар гавья сэтгэл одоо байгуулсан за ямар ямар сүм хийд бариулсан ямар ямар ном одоо тавьсан ерөөл зарилэг буулгасан гэдэг тухай юм. За тэгээд одоо хамгийн сүүлд энэ дотор үсэх юм бол ингээд үе үеийн богдууд би энэ одоо энэ богдуудтай холбоо тийм дотор энэ дотор бол ингээд үсэх юм бол яг хуу 3-аас анхдугаар богд бол өндөр насны 1635-аас 1723 гэж 89 сүүдэр насалсан. За 2 дугаар богд бол бас яг 1750 оны хүртэл бол ингээд бас жоохон баг насалсан. Тэгээ үндсэндээ 3-аас 7 дугаар богд хүртэлх богдууд бол маш цөөхөн насалсан байдаг. 5 хүний 5 6 7 8 5 6 7 гэх тээ. За 3 4 5 6 7 гэх 5 богдын нас нийлээ 110 болдгий. 22 жил болдгий. Тэгээд энэ ер нь ямар очиртай байдсан бол гэсэн энэ дээрхийн үг ихт энэ дотор бол маш тодорхой бичсэн байна. За нэг богд нь бол одоо ингээд урд юу н утаашин уулын дэвж байгаа цэцэг идэ таалуулч чинь. Тийм за нэг богд нь ингээд амар өсгөлөнд очиод ингээд энэ чинь одоогийнх том хүрээж адилгүй гэдэг энэ дотор бол юу гэж бүтсэн байх ингээд хэм бол хүрээ хийдэд сууж ягаад ингээд одоо чөлөөж бөшөөрөл аваад Бээжингээс одоо чөлөө аваад ингээд амар өсгөлөнд хэд явж байгаа. Одоо баг залуудаа бодордог богдууд чинь. Тэгээд одоо очиод амар өсгөлөнд очиод аршаа уугаад аршаа таарахгүй таалуулчих. За ахад нэг богд нь ингээд юу руу баруун зуур руу тий за юу руу явж гин да төвд рүү явж гин лахс руу за тэгээд баруун зууд очиж одоо ном өртгөхээр явж хагаад за захт нь хүрээд ингээд таалуулчих жоо. Тэгээд хэвчлэн одоо энэ юу бол энд бол А Б гайхалтай зурж битсэн байгаа. За ер нь одоо бол ингээд одоо захас төвд ороход ингээд бол Улаанбаатарас гэдэг юм бол гараал одоо онгосон суугаад гэдэг машин хурдан явдаг бах. За энэ үед бол ингээд богдууд чинь ингээд тодроод хувилгаан дүр төрөөд за богдыг одоо хувилгаан дүрийн тодруулаад тэгээ Монгол залж ирэх гэдэг үйл явдал бол үнэхээр одоо тэр үед маш их бас одоо нөгөө бидний шуучин төвхөнд бол одоо эн чинь маш олон богдууд эд чинь юу гэдэг байлаа шүү дээ. Залж ирэхэд маш их зардал чиглэл гаргадаг за алхын дээр одоо ингээд олон юунаас ингээд мөнгө төрөж цуглуулад явуулдаг гэдэг бас энэ үнэхээр одоо тухайн байдлыг бол бид мэдэхгүй учраас одоо ингээд бичиж ярьж байсан юм уу за ер нь бол энэ түүхэнд бичснэг үзвэл үнэхээр одоо тэхээс хөөс арахгүй байсан байдаг болтой юм байна ягаад гэхээр цагаан ирмэл бол одоо бол хит хитэн бомтор гардыг юм байна за цагаан ирмийн одоо гардаг явдаг ер нь халуун хүйтэн тэр халуун бол ургашаа бол хэцүү байдаг юм байна да тэгээд тэр явдаг замаар одоо ингээд хэрэм даваад хэрмийн одоо тэр наан цаан юм уу гарахад бол тэр хонхууз гэдэг тэр айхтар тэр нөгөө дээрэмчид одоо юм бүлэг бол онцгой байдсан байна. За тэднэрээс одоо хамгаалах гэдэг бол одоо үнэхээр чинь гисэг үлгэрээ одоо олон дайрдаг. Тэгэхээр одоо хэдэн 10 биш хэдэн одоо 100 одоо өрөх хамгаалах тийм зэрэг ингээд явах хэрэгтэй юм байна л да. Тэгэхгүй бол одоо болдгүй юм байна. Тэгээ нэг ус одоо ийм халдлага өртлөг одоо учирж байсан учраас айл замаар явбал одоо бартаа саад бахтай байл замаар одоо явбал одоо тийм одоо дайралт одоо аюулт өртөхгүй байх вэ гэдгийг бол одоо тооцсон юм байна. Тэгээд өртөө болгонд одоо тосно замын ухтна гэдэг энэ бүгдийг бол зохион байгуулж одоо авчирсан тухай бол энэ дээрхийн одоо тухай түүхэн дээр бол хойш нь бол гайхалтай бичсэн байна. За эхний энэ Ог их дотор нь бол одоо 1-с 8 дугаар богдын тухай тэгээ төрснөөс хаваалаад одоо хэрхэн тодорсон за тэр тодорсон хувилгаан дөрүү дотроос хэрхэн тодруулж одоо 8 дугаар үеийн богдуудын одоо дүрийг далай лам өөрөө одоо урьж залж юу тодруулж байгаа үйл явцыг бол одоо энд зурж бичсэн байна. За тэгээд бурхны тэр 8 дугаар бүгдийн ер нь богдуудын дүр тодорлоо гэдэг ингэнгүүт тэнд нь одоо ном зүйлдэг юм байна. За үндсэндээ бас ингэдэг энд одоо бас бид нар бол мэдэх хэрэгтэй юм шиг байна ингэдэг. За ялангуяа аав ээж чинь одоо ингэ хүүхд төрөөд за ингэ тэр хүүхдийг бол ингэ тодорлуулад бурхны богдын хойд дүр тодорлуулаа гэж одоо аль нэг дүрээр нь. Тэгэхээр үндсэндээ тэр аав ээж нь мөнгө өгдөө юм байна. За энэ болохоор ямар очиртай юм бэ нэгэд ингэж үзсэн чинь энэ болохоор таны хүүхэд үүнээс хойш таны хүүхэд биш боллоо шүү гэсэн санаагаар
Ягаад гэхээр энэ бол нийтийн одоо эрх хөшийн төлөө одоо танд одоо мөнгө өгөөд хүүхдийг чинь бид нэр авлаа. За энэ бол одоо нийт одоо сэгтэн олны гэдэг юм бурхны шин номын төлөө энэ хүн бүхэл амьдралаа зориулнаа гэдгийг ингээд үндсэндээ ингэдэг юм байна. За ягхоо хүүхэд багдаам ингээд мууйлган дөрөөр богдын хойд дөрөөр тодордог учраас нэлээд тохиолдол бол аав ээжийн дэрэгд нь одоо илүү байв арай төхөмтэй болов гэсэн үднээс за 8 дугаар богдын дөрөв аав ээж нь Монголд хамт ирсэн. За ер нь бол өмнөх богдууд дээр ч гэсэн бол ах нь ээж нь Монголд ирж исэн. За ямар тохиолдолд ирснийхаа дараа ингээд том болонгод буцаагаад одоо нутагт нь буцааж исэн. За тэх хоол одоо өмсөх ховс бүх юмтай нь өгөөд ингээд бас тэр зарилгын лондингээр одоо шагналд өгөөд ингээд явуулж исэн байх юм. Тийм. Тэгэхээр энэ болохоор бол тийм үйл явц байдгийн байна. Богдын одоо гэдэг юм уу хойд дүрээр бурхны шинийн тэргүүнээр өрөмжөгдөж байгаа тэр хүүхэд бол одоо нийтийн эрх хөшийн төлөө монголчуудын сайн сайхны төлөө бүхий л одоо зориулах тийм хүн боллоо шүү гэж одоо нэг айлын гэдэг нэг хүний одоо хүүхэд энэ төдийгээр одоо хязгаарлах хэрэггүй болсон гэдгийг бол илэрхийлдэг юм байна гэж. За үеийн богдууд бол дэрэгдэн бол номын багш байгаа. За одоо ингээд бид нэр мэдэн те болдон чомбл гэдэг энэ 7-р дүрийн богдын багш байсан. За энэ хүн бол үлдээд 8-р дүрийн богдыг одоо ер нь бол 8-р дүрийн богдод айхтар бусдаас ялгарч энэ монголчуудын цусгаар төгтөлийн төлөө тэмцсэн бурхны шний тэргүүн байсан богдууд дотроос ганцаараа гавжийн дамжаа барьсан гэд энэ ягаад онцгойрсон энэ 8-р дүрийн одоо энэ богдыг богд болгосон хүн нэг гол одоо хүн бол энэ тэр болдон чомбл гэдэг энэ номын багш мөн баа. Тийм. Энэ хүний бол дараа нь одоо үнэхээр одоо шагналд урамшуул цол хэрэг олгож ингэсэн юм а гэдгийг хэлэх нь зөв болов уу гэж бодож байна. За за ер нь энэ үе үеийн одоо ингээд богдуудыг тодруулах одоо явсан хүмүүс очисон хүмүүс энэ юуг бол одоо энэ дээрхийн үг их дээрхийн тухай одоо сурвалж дотор бол битсэн байна. За энэ чинь ер нь яг монголчууд бас дотроо ингээд төвдөд тодорлоо. За монгол тодорх хэвээр байсан ч гэдэм юм ингээд зарим нь одоо нэг одоо досч авах өөрч авцрах завлагт нь бол одоо явхаа одоо татгалзаж ярьжсэн байдаг. Засагтан аймгийн одоо нэг ноён ч гэдэм үү, сайн ноён аймгийн ч гэдэм үү. Тэгээд одоо хамгийн сүлд чинь 8 дугаар дүрийн богдыг авцрах дээр бол одоо ингээд явсан байна тэр юуны эхлээд одоо тэр заавалчгүй Алтан уургийн засаг явдаг юм байна. Тэгээд нэг одоо засагт хааны нэг ноёныг одоо явуулах гэсэн чинь одоо би өвчтэйгээд явсангүй дэ тэрийг шийтгсэн байгаа. За тэгээд хамгийн сүлд ингээд хөсөг угтахаар бол явсан чинь зөөхөн биш маш олон хүн тийм ээ явсан. Одоо жил 6 сар орчим одоо явсан байгаа. Тэгээд энэ 8 дугаарын бүгд явах ёстой тэр Алтан уургийн тайж засаг хүн бол Цэцэн хаамгийн энэ засаг Сэрэн Сантав гэж ийм хүн байгаа. Энийг ярьдаг чирэг гэх юм бол нөгөө хөсөг яваад ингээд эн чинь 1874 онд ирсэн. Тэгээд бараг нөгөө нэг лахсын наа н ингээд очсон. Одоо зөндөө олон бараг тэмээ хөсөг мориор явах юм чинь. Тэгээд одоо явах хүн хамгийн сүлд явах хүн чинь одоо бүр нүлээ сүлд одоо бараг шахаа гаргах. За энэ хүнийг явуулъя гэд тэр ноёныг одоо сагийг томилж байгаа. За тэр хүн бол бараг мориор одоо өдөрш нөгөө одоо дотлохсаар байгаад ард нь одоо бүр лахс бараг орхийн өмнө одоо ингэж гүйцэж очиж хөсгөө гэдэг юм одоо төлөвлөгч одоо хэрэг юм очисан байдгийн. Тэгээд одоо очиод богдыгоо одоо таньж мэдэж аваад за тэгээд бол нашин залж ирсэн юм а гэдэг. Энийг бол хожим бас ингээд ирснийхаа богд өөрөө өргөжтэн залгсныхаа дараа тэр унтаг хөшөнд нь очиж энэ тэр одоо за бас ирснийхаа дараа одоо шагын дурамшуулал олгож одоо ийм сайн дотн харилцаатай болсон байсан гэдгийг хэлэх нь зөв баг гэж бодож байна. За тэгээд энэ бол 8 дугаар богдтой холбоотой түүхэн дээр ярьж байгаа хэрэг. За тэгээд хойшоо болохоор ингээд үе үеийн богдууд нөгөө нэг ягаад одоо 8 дугаар дүрийн богд чинь ингээд богдууд монголчуудын дунд их шүтгэгдсэн бэ гэдэг талаар бол энэ дээрхийн тухай хэсэг дээр нь бол бичсэн байна. За энэ ихний хэсэг бол ингээд үндсэндээ тэр нөгөө гавьяа, шагнал, шийтгэл гэдэг ч юм ингээд холбоотой энэ үндсэн зарилгууд ингээд дээрхийн үг гэхэд энэ нандин хитэн. За дараагийн том ботууд нь бол ингээд яг хөө дээрхийн тухай гэдээ явж байгаа. За ингээд анх дугаар богд, хоёр дугаар богд, гурав дугаар богд, дөрөв дугаар богдын тухай ингээд хойшоо явна энэ явна. За ингээд дөрөв ингээд 5, 6, 6, 7, 2 бол үндсэндээ 8 дугаар богд зориулагдсан юм байгаа юм. Тэгэхээр энэ болохоор бол үндсэндээ ягаад гэхээр 8 дугаар богд бол үнэхээр одоо энэ Монголын төвхөнд одоо бурхны шишнийг одоо хөгжүүлэхэд хийгээд
За ингээд энэ Монголд одоо байсан богдуудаас хамгийн их одоо гэдэг юм одоо ер нь бол түүхэнд үлдээсэн улам өрөөл ари суулгасан болгосон зарлинг лүндэн за одоо ном бүтээсэн зүйлэр бол одоо ялгарч харагдаж байна гэдгийг бол хэлэх нь зөв байх гэж бодож байгаа. За ингээд тэр юу бүтсэн ма тэр нөгөө нэг богд маань одоо ингээд ягаад монголчуудад захин шүтгэсэн бэ гэдэг талаар тэр энд бол бичсэн байна. За юу гэж бичсэн гэх юм бол нэг ноёнтой заалдаж байгаа. За энэ ноён бол одоо ингээд богд бол одоо тэр богдыг одоо жоохон богдыг ингээд богдуд ингээд үеийн богдуд ингээд хүрээ хийд ингээд ирсэн байгуулт юм чинь. За 2 дугаар үгдийн үед одоо дамтаржаа хийд байсан ч гэдэг юм ингээд 8 дугаар үгдийн үед одоо ингээд юуны ганданд байдаг одоо нэг татсан байгуулсан ч гэдэг юм ингээд маш олон зүйл одоо болон шүү дээ. Ингээд хүрээнд чинь бол одоо ингээд за богдын шар ордон за уртлын одоо ногоо ордон за гандан хийдэд нэг богд байсан ингээд цагаан ордон ингээд зууны хайстай лавринч гэдэг юм ингээд маш олон ордон байна. За ингээд угаасаа хүрээ гэдэг юм одоогийн Улаанбаатар чинь богдын хүрээ юм чинь. Тэгэхээр 8 дугаар үгдээ үед бол онцгой онцгой олон зүйл болсон юм. Тэгээд нэг үед бол ингээд богд бол өөрийнх нь зарилга буулгаад ингээд нэг сэтгэл хааны энэ байс нэг юу авна гэж мод аваад ингээд хүрээ хийд байгуулахыг зарилга болсон байгаа. За тэрийг бол одоо тэр бас нэг ноён бол эсэргүүцсэн байгаа. За энэндээс болоод бол богд бол тэр хоёрын хооронд дуудсан чинь нөгөө хүн бол ирэхгүй засаг ноён. За ингээд энэ хооронд бол нэлен маргаан болно. За энэнь бол одоо хүрээнд байсан ман жамбан сайдэр дамжаад манжи хаанд хүрч байгаа. За ингээд манжи хаанаас бол тэр богдыг одоо бас жоохон тийм юу шиг шүүмжлэх өнгөстэй тийм үг унахсан байгаа. Тэгэнгүүт одоо богд бол битсэн байгаа. Нэг хэн хүний үгээр одоо одоо энэ алах энэ одоо бурхны ишний тэргүүнд авсан дэ бутхтын нэрийг одоо буруутгаж намайг одоо муулж байгаа бол одоо надаас энэ авсан дэ бутхт гэдэг том нэрийг бол одоо авч хайрлнаа гэж. Тий. За тэгээ энэнийх нь дараа бол одоо авсан юу манжи хаан бол зарилга болгосон байгаа. За энэ бол одоо уучлал ирсэн байгаа. Тий. Би бол одоо авсан дэ бутхт юмд бол бат итгэж байна гэж тийм. Тийм болохоор бол одоо буруутгаагүй гэж. Тэгээд бол би бол одоо 8 дугаар үгд бол өөрийнхөө бол одоо энэ дээр буруутай гэж үзээгүй. Миний хинбэ гэдгийг халахын дөрвөн хан. За ингээд энэ хутаг товилгаад ингээд бүгдээ гэсэн асуу гэж. Тэг үнэхээр ч одоо энэ халахын дөрвөн аймаг за ингээд том хутаг товилгаад бол богдын талаар бичсэн зүйл тэнд байна. Энэ хүн бол одоо ирээд одоо ингээд энэ хүний одоо 8 дугаар энэ дээр 1800 Ярисон төрөөд 1874 онд ирснээс хойш одоо монголчууд бол үнэхээр амар жимэр байсан энэ үед. За айхтар одоо зууд турхан гэдэг юм одоо ус тийм одоо нөгөө нэг бороо орж тийм айхтар гамшиг энэ төр болсонгүй. Тийм. Тэгээд энэ богдын 8 дугаар өгдөний үед бол монголчууд амар амгалан байсан. За тэгээд энэ үднээсээ ч гэдэг юм уу за тэгээд бол нэр хүнд нөлөө бол одоо онцгой байсан гэдгийг бол тэнд үнд хэлж байгаа. За тэгээд энэ богдууд одоо нийт Монгол дахин шүтгэгдсэн гүлен зөвшөөрөгдсөн юм хүн байсан гэж тий гэдгийг бол хэлж байгаа тий тэ тэгээд тэр хүнний за тэр халахын дөрвөн хан тэр хотод уйлгаадаас ингээд авсан сандар манжи ханд ингээд цуглуулад манжин банга дамжуулаад очисон чинь за нөгөө бас нэг жоохон донгодох мэхтэй шиг болоод ингээд торох бүлтгэл уяа тэгвэл тэгээд ингээд өнгөрөх гэсэн чинь үеимхэн одоо байдлаар одоо миний энэ хэрэгт хөнгө хандаж байвал одоо би энийг хүлэн зөвшөөрөхгүй гэж одоо богд бол альтж байгаа. Тийм тэгээд би ийм төдийгөр одоо энэ хүнийг шийтгэхэд ингээд өнгөрнө гэж бодож байвал та одоо надаас энэ явсан нутгийн одоо өндөр нэр сүрэм бол аваа гэж. Тэгээд одоо айхтар нэг одоо хоёр кичнээ одоо ингэ заалдна. Тэгээ энэний үр дараа бол одоо нөгөө тэр Шолом ноёны цолыг бол манжи ханд шалаар цол хэрэгмийн аваад нутгийн одоо бас нь өөр шүү юу нутг зааж суулгаад ийм зүйл болж байгаа. Тэгээ энэний дараа болохоор бол ингэ богд бол одоо маш айхтар хүн юм байна гэдгийг бол одоо халахын дөрвөн хан за ноёдууд отог тойлгаад бол одоо үнэхээр одоо хүлэн зөвшөөрөл энэ хүнтэй зарга зайлхаа хийх нь битгий хэл энэ хүний одоо зэрэг лүндийг биелүүлэхгүй байх тийм зэрэг зөрөхтэй хүн нэгэх юм бэр одоо монголчуудад дотор бол гараагүй гэдгийг бол хэлэх хэрэгтэй баг. За энэнийч улмаас энэ 20 дугаар зууны их үеэр энэ Монголын отог тойлгаад алхын дөрвөн хан ингээд нөгөө богдын дан шиг одоо хүрэгэл чинь голд бол цоглон шүү дээ
алхын дээр ухаандаа тэгэл одоо утгатай ойлгоод монголчууд арвар бүгд дээр цоглож байгаа юм шин тэгээд хүрээнээс ноёдын тарах нь богдын ажилгүйгээр болдгоо байсан хэмжээнд хүртлэе одоо тэр хүлэн зөвшөөрөгдсөн тахигдсан байсан гэдгийг бол энэ дээрхийн тухай түүхэн номууд дээр л бичсэн байна. Тий. За тэгээд энэ бол 1915 он хүртэлх түүх энэ богдуудын түүхийг одоо бичсэн сурвалж 1915 онд богдуудын түүхийг монгол хэлээр монгол бичгээр бичсэн. За энэ уг их нь бол мэдээж манжаар бичсэн сурвалж байна лээ. Манжаас аваад за мэдээж энэ төвөд хятад олон нэр байдгийн тийм тэг ямар ч байсан монголын түүхийг монголчууд мэдхэн зүв байхаа гэж бодсон тэр. Тэгээд энэ сурвалж бол гайхалтай одоо түүхийн одоо сурвалж шүү гэдгийг дахин давтан хэлье. Монгол улсын үндэсний номсонд ихээр хадгалагдчих байгаа. За 9 ботор дээрхийн үг их нэртэй гарсан бас гэдгийг хэлье. За баярлалаа.